Тэд элч нарын сургаалд, мөн нөхөрлөлд, талах хуваалт, залбиралд өөрсдийгөө зориулдаг байлаа. Та бүхэнтэйгээ энэ өдрийн уулзалтаар уулзаж байгаадаа баяртай байна. Та бид нар эзэн Есүс Христэд итгэх итгэлээр зөвтгөгдөж Бурхны хүүхдүүд болсон билээ. Иохан 1:1-р бүлэг дээр хэлсэн байдаг үлээ. Ингээд хамтдаа нөхөрлөнгөө бие бинийгээ эзний үгээр урамшуулж цай унгаа энэ өдрийн уулзалтыг эхэлцгээе. Одоо хамтдаа бүтээгч Бурхан их эзнийг магтан хүндэлцгээе. Хамтдаа эзэнд зүрх сэтгэлээсээ сүнсээрээ магтаалыг өргөцгөөе. Тэр биднийг цэх шулуун тэр замаараа үнний замаар өдөртөн дагуулах болтугай. Эзэн биднийг хөтлөн дагуулаач. Эзэн биднийг өөрийн бидэнд бэлдсэн замаар дагуулаач. Өөрийнхөө замаар хөтлөн дагуулаач. Зөвхөн эзэн таныг хүсэн жилж байна. Үнэн магтаалыг авахын тулд өөрийнхөө хараар та дүргэж өөрийнхөө замаар хөтлөн дагуулаач. Зөвхөн эзэн таныг хүсэн жилж байна. Үнэн магтаалыг авахын тулд өөрийнхөө хараар та дүргэж цагаж би миний сүнс таныг дуудаж байна. Зүрхэн минь утраа хүргэж таныг их хүсэмжиж байна. Бүрий лүгээ зүрхэн минь утраа хүргэж та. Өөрийнхөө замаар хөтлөн дагуулаач. Зөвхөн эзэн таныг хүсэмжиж байна. Үнэн магтаалыг авахын тулд өөрийнхөө хараар та дүргэж цангаж би миний сүнс таныг дуудаж байна. Зүрхэн минь утраа хүргэж таныг их хүсэмжиж байна. Бүрий лүгээр зүрхэн минь утраа хүргэж та. Цангаж би миний сүнс таныг дуудаж байна. Зүрхэн минь утраа хүргэж таныг их хүсэмжиж байна.
Хамтдаа их эзэндээ үнэхээр зүрх сэтгэлээсээ магтлаа. Одоо хамтдаа их эзнийхээ амьд үг рүү анхаарлаа хандуулцгаая. Бурхны үг бол та бидний амьдралыг өөрчилж биднийг хүчрхжүүлдэг билээ. Ингээд эзний үгэнд анхаарлаа хандуулцгаая. Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өмнөх хичээлээр бид хүний зөвлөгөө юм уу эсвэл өөрийн дураар аливаа зүйлийг хийж явдаггүй, төлөвлөдөггүй, харин эцгийнхээ цаг хугацаанд эцгийнхээ хүслийг биелүүлэхээр явдаг Есүс Христ их эзэн маань Иерусалим хотын сүмийн хашаан дотор майхан хэмээх баярын үеэр эзний үгийг тайлбарлан зааж эхлэхэд өөрийг нь алахыг хүсэж байсан хүмүүс түүнийг ямар нэгэн шашны багш дагсан эсвэл аль нэг сургуулаар боловсрал эзэмшээгүй хэрнээ ямар сайн мэддэг, ямар их мэрэгэн ухаантай болохыг нь хараад үнэхээр гайхаж хоцорсон тухай яриад өндөрлсөн шүү дээ. Тэгвэл өнөөдөр бүгдээрээ Есүс өөрөө энэ тухайга юу гэж хэлснийг хамтдаа үргэлжлүүлэн харцгаая. Баяр дундаа орох үед Есүс сүмд орж ирээд сургаал зааж эхэллээ. Иудээчүүд ёр суралцаагүй атлаа энэ хүн яаж судар бичгийг мэддэг билээ гэд гайхацгаав. Есүс тэдэнд миний сургаал бол минийх биш, харин намайг илгээгчийнх. Хэрв хэн нэгэн нь түүний хүслийг үйлдэхийг хүсвэл тэрээр энэ сургаал Бурханаас уу эсвэл би өөрөөсөө ярьж байна уу гэдгийг мэднэ. Өөрөөсөө яригч нь өөрийнхөө алдрыг хайдаг. Харин өөрийг нь илгээгчийн алдрыг хайгч тэр бол үнэн мөн. Түүний дотор зүй бус гэж үгүй. Та нарт Мосе хууль өгөөгүй гэж үү? Харин та нараас нэгэн ч хуулийг биелүүлдэггүй. Та нар яагаад намайг алах гэж оролдоно вэ? Гэлээ. Хурсан олон танд чөтгөр шүглжээ. Хэн таныг алах гэв гэжээ. Есүс тэдэнд би нэг үйл хийсэн бөгөөд та нар бүгд гайхаж байна. Мосе та нарт хоцлол өгсөн. Энэ нь Мосегоос биш, өвөг дээдсээс чинь эхэлсэн. Бөгөөд амралтын өдөрч та нар хүнийг хоцолдог. Мосегийн хуулийг зөрчихгүй тулд хүн амралтын өдөрч хоцлуулдаг бол би амралтын өдөр хүнийг бүхлээр нь эдгээсэн учраас та нар надад уурлана уу? Гаднах төрхөөр нь бүү шүү. Харин шудрах шүүлтээр шүү гэж айлдав. Энэ чинь Христ мөн үү? Тэгтэл Иерусалимынхны зарим нь тэдний алхаар оролдоод байгаа өнөөх хүн энэ биш үү? Хараач, тэр ил ярьж байна. Тэд түүнд юу ч хэлэхгүй. Захирагчид энэ хүнийг Христ гэж үнэхээр таньлаа гэж үү? Гэлээч энэ хүн хаанаас ирснийг бид мэднэ. Харин Христийг ирэхэд түүнийг хаанаас ирэхийг хэн ч мэдэхгүй гэцгээж байлаа. Есүс сүм дотор сургахдаа хашгиран та нар намайг мэднэ. Бас хаанаас ирснийг мэдж мэднэ. Би өөрөөсөө ирээгүй. Харин намайг илгээгч нь үнэн мөн. Та нар түүнийг мэдэхгүй. Би түүнээс ирсэн тул би түүнийг мэдэх бөгөөд тэр намайг илгээсэн гэсэнд тэд Есүсийг барих гэсэн боловч хэн ч түүнд гар хүрсэнгүй. Учир нь түүний цаг хараахан болоогүй байв. Харин цугласан хүмүүсээс олон нь түүнд итгэв. Христ ирлээч гэсэн энэ хүний үйлдснээс илүү тэмдгүүдийг үйлдэнэ гэж үү? Гэж ярилцаж байлаа. Хүний доторх бодол, чин хүсэл эрмэлзлийг нь гарцаагүй сайн мэддэг Есүс өөрийг нь алахыг хүсэж байсан еврейчүүдийн ахлагч нарт хандан миний сургаал бол минийх биш, харин намайг илгээгчийнх гэж хэлжээ. Үнэхээр ч түүний хүмүүс зааж байгаа мэдлэг нь хүнээс сурч хоримтлуулсан мэдлэг биш, харин түүний эцгийн сургаал мэрэгэн ухаан юм. Есүс эцгийнхээ хүслээр ирсэн. Тэр өөрийгөө алдаршуулахыг биш, харин өөрийг нь илгээсэн эцгээ алдаршуулахыг гол зорилгоо болгосон юм. Бурхан бол эцэг, хүү, ариун сүнс гэсэн гурвлаар оршдог бөгөөд энэ гурвлын хинэн ч
хинээсээ илүү эсвэл дутуу эрх мэдэлтэй хүч чадалтай биш. Харин бүгд энэ жацуу. Тэд бүгд бурхан бөгөөд бүгдээрээ нийлээд нэг л бурхан юм. Яг л нэг дээр нэмэх нь нэг, дахиад нэмэх нь нэг, тэнцүү нэг гэхийн адил. Бурханы гурвлаар ийхүү оршдог хэлбэрийн тухай энгийн хүмүүн бидний оюун ухаанд ойлгоход яривхтай байдаг нь гарцаагүй. Харин 17 дугаар зүйл дээрээс Есүс нэгэн үнэнг хэлсэн байдаг. Үүнийг бүгдээрээ одоо харцгаая. Хэрв хэн нэг нь түүний хүслийг үйлдэхийг хүсвэл тэрээр энэ сургаал Бурханаас уу эсвэл би өөрөөсөө ярьж байна уу гэдгийг мэднэ. Өөрөөсөө яригч нь өөрийнхөө алдрыг хайдаг. Харин өөрийг нь илгээгчийн алдрыг хайгч тэр бол үнэн мөн. Түүний дотор зүй бус гэж үгүй. Эзний хууль дүрмийг бусдаас илүү мэддэг гэж сайрхан бардамнагч тэр хүмүүс үнэхээр Бурханы хүслийг дагахыг хүсдэг бол Есүсийн сургаалыг Бурханаас ирсэн жинхэнэ үнэн сургаал болохыг нь төвөггүй ойлгох байсан юм. Гэтэл эзний хүслийг таньж мэдээд түүний дагуу явахыг хичээхийн оронд эзний Мосегээр дамжуулан өгсөн хуулийг өөрсдийн хүч чадлаар дагснараа өөрсдийгөө авралт хүргэж чадна гэж тэр хүмүүс боддог байв. Гэтэл тэд Мосегийн өгсөн хуйлуудыг алдаагүй дагаж огт чадаагүйгээр үл барам тэрхүү 10 хуулийн 6-ад байдаг хүн бүү ал гэсэн тушаалыгч зөрчгөд бэлэн байгаа тийм зүрстгэлтэй хүмүүс байв. Та нарт Мосе хууль өгөөгүй гэж үү? Харин та нараас нэгэн ч хуулийг биелүүлдэггүй. Та нар яагаад намайг алах гэж оролдоно вэ? Гэлээ. Хурсан олон танд чөтгөр шүглжээ. Хэн таныг алах гэв гэжээ. Өөрсдийнх нь зүрстгэлд нь байсан нууц санаа бодлыг нь хинээрч хилүүлээгүй мөртлөө мэдж илчилж байсан Есүсийг тэр хүмүүс далдын ямар нэгэн хар хүчийг ашигласан гэж бодсон байх. Гэвч бүхний бүтээгч Бурхан эзэн хүмүүс бидний зүрх сэтгэл бодол санааг ямар ч муу сүнснээс ч илүү сайн мэддэг. Хамгийн сүүлд Есүс нэгэн баярын үеэр Иерусалимд байхдаа Бэмб гаригийн амралтын өдөр Бетсайд хэмээх цөөрмийн дэргэд 38 жил өвчтөй байсан хүнийг эдгээснээс болж еврейн ахлагч нар түүнийг үзэн ядаж алахыг хүсэж арга зам хайж эхэлсэн болохыг Иохны 5 дугаар бүлгээс бид төвөггүй харах боломжтой. Есүс яг тэр үйл явдалд өөрийгөө өмгөөлөн тэр хүмүүсийн хоёр нүртэй байдлыг эрс буруу шан инхүү хэлсэн байдаг. Есүс тэдэнд би нэг үйл хийсэн бөгөөд та нар бүгд гайхаж байна. Мосе та нарт хоцлол өгсөн. Энэ нь Мосегоос биш, өвөг дээдсээс чинь эхэлсэн. Бөгөөд амралтын өдөрч та нар хүнийг хоцолдог. Мосегийн хуулийг зөрчихгүй тулд хүн амралтын өдөрч хоцлуулдаг бол би амралтын өдөр хүнийг бүхлээр нь эдгээсэн учраас та нар надад уурална уу? Гаднах төрхөөр нь бүү шүү. Харин шудрах шүүлтээр шүү гэж айлдав. Эзний ард түмэн гэдгийг тэмдэглэдэг 8 хоногтой хүү бүрийн хөвчний арьсыг хоцлон тасалж тэмдэглэдэг зан үйлээ еврейчүүд Бэмб гаригийн өдөрч алдалгүй хийдэг хэрнээ Есүсийг Бэмб гаригийн амралтын өдөр олон жилийн өвчин шаналсан хүнийг эдгээснийхэн төлөө буруутгаж бүр үзэн ядан алахыг хүсэж байгаа нь тэдний хоёр нүртэй байдлыг илтгэж байгаа юм. Тиймээс Есүс тэдэнд гаднах төрхөөр нь бүү шүү, харин шудрах шүүлтээр шүү гэж сануулan хэлжээ. Та бид ч гэсэн заримдаа бусдыг түргэн буруутгаж өөрийгөө бусдаас илүү зөв гэж батлахыг хичээх үедээ тэрхүү Юдэн удирдагч нар шиг бусдыг шудраг булсаар шүүх нь элбэг байдаг. Бусдаас өөрснийхөө дагаж чадахгүй зарчмыг шаардаж, бусдаас өөрснийхөө хүрч чадаагүй төвшинг нэхэн буруутгах нь шудраг бус зүйл шүү дээ. Харин Есүс биднийг бүү тийм байдал гаргаарай гэж хэлж байна. Есүсийг барьж авч алахыг хүсэж байсан ахлагч нар нь олон нийтийн өмнө ил зогсоод чангаар ярьж байгаа Есүсийг яахчгүй байгааг
Иерусалим хотын зарим хүмүүс гараад гайхаж юу тэднийг санал бодлоо хэрэгжүүлэхэд нь саад болов. Тэд Есүсийг үнэхээр өнөөх аврагч мөн гэж бодсон болов хэмээн тэд гайхацгаав. Христ буюу эзний илгээх аврагчийн хаанаас ирэхийг нь хинч мэдэх ёсгүй байтал энэ Есүс гэгч хүний хаанаас ирснийг нь хин гэдгийг нь бүгд мэднэ шүү дээ гэж зарим хүмүүс эргэлзэж байсан. Харин Есүс тэр хүмүүст чангаар хашгиран ингэж хэлсэн байдаг. Есүс сүм дотор сургахдаа хашгиран та нар намайг мэднэ. Бас хаанаас ирснийг минь мэднэ. Би өөрөөсөө ирээгүй. Харин намайг илгээгч нь үнэн мөн. Та нар түүнийг мэдэхгүй. Би түүнээс ирсэн тул би түүнийг мэдэх бөгөөд тэр намайг илгээсэн. Хэдийгээр хүмүүс Есүсийг аль хотоос гаралтай хэн гэдэг нэртэйг нь мэдэх боловч түүнийг илгээсэн нэгнийг Бурхан эцгийг нь огт мэдэхгүй байсан. Есүс өөрөө тэндээс илгээгдэж ирсэн учраас тэр л өөрөө Бурханыг мэддэг цорын ганц хүн шүү дээ. Бурханы хуулийг гарцаагүй сайн мэддэг хэрнээ тэр мэддэг гэдгээрээ өөртөөрөө бахархдаг тэр бүлэг хүмүүст та нар түүнийг мэдэхгүй, би түүнийг мэддэг гэж хэлсэн Есүсийн үг нь өөрийг нь аль хэдийн үзен ядаж хорсож байсан хүмүүсийн баривчлах, түүний баривчилж авах хүслийг улам их дэврэгсэн. Гэвч эзний тогтоосон цаг хараахан болоогүй байсан тул хинч түүнд гар хүрч чадсангүй. Харин цугласан хүмүүсээс олон нь түүнд итгэн Христ ирлээч гэсэн энэ хүний үйлдэснээс илүү тэмдгүүдийг үйлдэнэ гэж ярилцаж байлаа. Та бидний итгэн дагдаг Есүс эзэн маань бүхнийг бүтээгч агуу нэгэн болох дээдийн дээд ариун эзнийг төгс сайн мэддэг, хамгийн бодиттой үннээр нь мэддэг эзэн шүү дээ. Тийм учраас бид нар зөвхөн Есүсээр л дамжин Бурхан эзэнтэй танилцаж түүнийг улам гүнзгий таньж мэдэх боломжтой юм. Үзэн ядалт хорсолтой автан тагс сохорсон олон түмэн дунд ч олон хүн Есүсийг эзнээс томилогдсон аврагчийн л хийж чадах гайхамшиг тэмдгүүдийг үгэлдэж байгааг хүлээн зөвшөөрөн итгэсэн. Энэ нь Есүсийн гаднах төрхөөр нь бүү шүү, харин шудраг шүүлтээр шүү гэж хэлсэн үгийн дагуу зөв үйлдэл юм. Олон хүн түүнд итгэж эхэлснээр нь ард олны дунд хуваагдал талцад бий болгосон тухай бүгдээрээ дараагийн хичээлээрээ ярилцах болно. Харин энэ удаагийн хичээлээ өндөрлөөд бүгдээрээ хамтдаа их эзэнтэйгээ залбирцгаая. Есүс их эзэн минь ээ. Дээдийн дээд Бурхан эцгийн хамгийн сайн мэдэх та бидэнд түүнийг улам илүү тодорхой ойлгуулж өгөөч. Аливааг бид өөрсдийн үзэл санаа, сэтгэлийн хөдөлгөөн зөвхөн өөрийгөө зөвл байлгахыг зөв гэдгийг батлах гэсэн өчүүхэн сэтлэр дүгнэж цэгнэлгүй шударгаар шүүж чаддаг байхад минь та бидэнд бас туслаарай. Энэ бүхнийг таны нэрээр ярьж байна. Амен. Хичээлийн төгсгөлд гарах хэлэлцэх асуудлуудын дагуу хоорондоо ярилцгаа бүү мартаарай. Ингээд бүгдээрээ дараагийн хичээлээр ирэн уулзтлаа. Түр баяртай. Тэд элч нарын сургаалд, мөн нөхөрлөлд, талах хуваалт, залбиралд өөрсдийгөө зориулдаг байлаа. Бурхны үгийг хуваалцсан номлогчдоо баярлалаа. Энэ өдөр хуваалцсан Бурхны үгээр дамжуулан та бүхний маань сүнс, зүрх сэтгэл сэргээгдэж итгэл найдвараар дүүрсэн гэдэгт итгэлтэй байна.
Одоо хамтдаа их эзэндээ хандан залбирах цагтаа орцгоё. Бие биенийхээ залбирлын сэлбийг сонсоод чин зүрх сэтгэлээсээ хамтдаа санаа нэгдэн Есүсийн нэрээр залбирцгаая. Хамтдаа залбираад энэ өдрийн уулзалтаа өндөрлцгөөё. Удахгүй уулзтлаа, баяртай. Хэрвээ та бүхэн алхам сүм тарилтын хөдөлгөөнтэй холбогдохыг хүсвэл доорх хаягаар бидэнтэй холбогдоорой.